Тийм цэн дэмжээгүй байр суулж байна. За яг миний хувьд өвөг дээдсийн маань түүхч тэр яг өссөн орчин маань тэр одоо сонгогдсон байгаа тойрог маань тэр яг энэ хилмигдлийн түүхтэй салшгүй холбоотой. Тэгэхээр яг ер нь бол хүмүүс яг өнөөдрийн цаг үе амьдарч байгаа хүмүүс нэг л зүйлийг хүсдэг юм аа. Энийг одоо хууль санаачлагчд маань жоохон бодитор хараасаа гэж бас боддог. Хилмигдэл гэхлээр өнөөдөр Монголын төр жилд нэг удаа хөшөөн цэцэг өргөөд байгаа юм шиг харагдаад байдаг. Цагаатгал гэхлээр нэг 300-аас 400 мянган хүнд нэг маш тийм ядуу амьдралтай байгаа хүмүүст нэг нөхөн олгор олох гээд аргалах гээд байгаа юм шиг харагдаад байдаг шүү. Тэр хүмүүсийн хүсэж байгаа зүйл зүгээр л Монгол төрийн хүндэтгэл байдаг юм аа. Өөр юу ч биш шүү. Зүгээр л энэ үх түүхийг үнэнтэй худалдаа нь магтаалтай, сайшаалтай, нулимстай нь зүгээр л Монголын хойч үед ил болгоод өгөөч гэдэг л ийм ганцхан хүсэл байдаг юм шүү. Цаг үе өөр болсон. Тэр 90-ад оны үед хилмигдэл гэхлээр нэг хитэн төрний араас ойчрлоод ахトゥ хамаатан садна нь хоорондоо маргалдаад байсан тэр үе чинь өнгөрцөн шүү. Энийг та бүхэн манд бас жоохон хүндэтгэлтэй хандаж ярих зүйтэй байхаа гэж бодож байна. Хоёрдугаар хилмигдэл гэдэг зүйл бол энэ бол улс төрчдийн парламентын танхимд одоо шоу хийх юм сэт биш шүү. Энэ бол Монгол түүхийн маш том хар хуудас, бас сургамжтай хуудас, бас бидний тусгаар тогтмолтой холбоотой ийм том агуулга юм шүү. Тийм учраас бас энийг бид нар энэ хууль санаачлагчд маань жоохон өргөн агуулгаар нь хараад яг энэ дараагийн түвшин одоо тэр биш давг гишүүний хэлээд байгаа тэр соён гэгэрүүлэх энэ зүйл рүү надад их оруулаасаа гэж бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Хамтран ажиллахад бас бэлэн байна. Манай цагаатгалын комиссийн ч гэсэн жоохон бас анхааралтай энэ дээр ингээд нэг хандаасаа гэж хүсэж байна. Ер нь бол альва улс орон их түүхэ мэдхэ болвол бас ахуугаасаа салах юм бол тухайн улс орон төрдгөө. Өнөөдөр 90-ад оноос хойш одоо манай үеийнхэн гэж зөвөр бодоход хоёрдугаар ангид бид нарыг пианорт илсээд тэгээд ардчлалын үйлсэл гарцсан. Тэгээд тэрний дараа бидний түүхэн сурах бичиг өөрчлөгдөжсэн. Дунд нь түүхэн сурах бичиг баг одоо боловсруулагдана гэдээ 2-3 жил сурах бичиггүй явж исэн юм аа. Тэгэхээр яг энэ 90-ад оны үед 1-2 дугаар ангид байсан энэ үеэс хойш Монгол улсын түүхийн талаарх ойлголт Монгол улсад маш их тийм өөр болсон. Одоо жишээлбэл энэ олон энэ хилмигдэлтэй холбоотой 20 дугаар зууны их үеийтэй холбоотой тусгаар тогтнолтой холбоотой энэ түүхүүд чинь ийм говьсан байдлаар манай аав нар болон өвөө нарын үед нэг өөрөөр ойлгогдсон, бидний үед нэг өөрөөр ойлгогдсон, шин залуу үе маань нэг өөр ойлголттой яваад байдгаа. Тийм учраас энийг ингээд хилмигдэл гэхлээр нэг тийм улс төрийн ярианы сэдвч юм шиг, хилмигдэл гэхлээр нэг хөшөөнд цэцгэх өргөх ёстой ч гэдэг юм шиг ийм агуулгаар Монголын төр хандаад ирсэн шүү. Тийм учраас энэ хуулийн төслийг дэмжиж байна. Тэгээ илүү их тийм жоохон өргөн цар агуулгаар нь хараад нэг мөсөн нэг тийм томоохон хэмжээнд шийдэд явах юм бол бас дараа үедээ бас түүх говьшгүй байх ёстой гэдэг утгаараа илүү их тийм чухал байхаа гэж бодож байна. Тэгэхээр илүү энэ одоо их түүхээ судалж ойлгох энэ зүйл дээр л одоо бид нар босрлын системанч тэр бүгдээрээ л их анхаарах нь л чухал байгаандаа л гэж бас хэлхийг хүсэж байна. Тэг амжилт хүсье. Тэр үстэ үг шүү. Үг хэлнэ.